иргэд түгээмэл хэрэгэлдэг А92 шатхууны борлуулалт зарим шатхуун түгээх станцд тоглолтлоо. Тэд өнгөрсөн Бямгарыгаас 92 шатхууны худалдааг зогсоож, бусад шатхууныг хэвэн худалдаалж байна. Гэнэт тоглолтлол үүссэн энэ асуудлыг бензиний үнэ нэмэгдэх нь гэж олон нийт хардж байгаа. Харин албаныхан цоо яриа ташаа мэдээл хомсдол үүсгэсэн гэж тайлбарлаж байна. Петровс магнат трейд Жастойл зэрэг зарим шатхуун түгээх станцууд АИ-92 шатхууныг өнгөрсөн Бямгаргаас эхлэж борлуулаагүй. Замын хөдөлгөөнд оролцдог тээврийн эрхлийн 70% нь 92 шатхуун хэрэгэлдэх судалгаа бий. Тэд түгээмэл хэрэгэлдэх шатхуун нь тасарсан учраас АИ-95 түлш сонгож байна. Өглөө гараад энэ л ирчихсэн. Өчигдөр арай нэг эмтээ явсан. 92 шатхуун гадуур байна уу? Өчигдрийн эмтээ дээр бас байхгүй нь л гэдэг ч үлээ. 92 арай сайн авах гэж байхгүй. Дууссан л гэж байна. Төдийгөл 95 мавл хийж тарах хөлгөө. Шатхуун импортлогчид зохиомол хомсдол үүсгэж үн нэмэхнээ гэх хардлагыг нийгэмд төрүүлээд байна. Өмнө нь нэг биш удаа ийм байдал үүсч үн нэмэгдэж байсан. Бидний очисон Петровсын шатхуун түгээх станц өнөөдөр хэвийн байдлаар орно гэлээ. Танай дээр дууссан байгаа мөн үсэл олох. Дууссан байгаа яах гэж. Хизээр нийлүүлсэн хэрэг юм бол. Харин одоо ачаа үүлэг. Ер нь бол хэвийн байдлаар л ажиллаж байгаа. Ер нь одоо нөгөө өглөө бүр шатхан байхгүйсэн газрууд маань одоо шатхан тавталчихсан хэвийн ажиллаж байгаа. Өөцхөө бол болоогүй шатхан хомсдсон юм бол байхгүй байгаа. Яг нөгөө шуум гараад нөгөө нэг олон нийтийн доош шуум гарсанаас дарын шатхан төгөлтөнд тийм нөгөө эрхлэгч ихснээс болоод нөгөө тухайн шатхан төгөлт станц юм бас тав бас хэмжээтэй байгаа даа. Тэгээд тэрнээсээ болоод шатхан маань байхгүй болчихсон. Одоо тийм бүтэц хэвийн хэмжээтэй ажиллаж байгаа. Шатхууны үн нэмэгдэх нь гэх цоо ярианаас болж иргэд ихээр худалдаа авалт хийсний улмаас 92 шатхууны хомсдол зарим шатхуун түгээх станцад үүссэн гэж импортлогчид ярьлаа. Өнөөдрийн байдлаар манай улсад шатхууны 20 хоногийн нөөц байна. Харин бол өнгөрсөн 7 хоногт бид нар бас мэдээлж гисэн те Монгол улсын хэмжээнд бол бид нар бол журмынхаа дагуу л оролцоо олж ирж сарын 30 хоногийн нөөцтэй бол одоо байж ирдэг. За өнөөдөр бол 30-р хоногийн нөөц бол байгаа хийн бол байсан. За 92 бол ойролцоогоор 20 гаруй хоногийн бол одоо нөөцтэй бол байгаа. За энэ ташрамт хэлэхэд бас ер нь сая 7-8 сард Орос улбаны улсын Роснефть компаниас бол манай Монгол улсад бол 95-98 төрлийн автозэн зэнийг бол нийлүүлэлтэнд бол өгөөгүй. За очир нь бол дотоодын үнийн өсөлт, дотоодын хэрэгцээний өсөлт зэрэг шалтгаалагдаад бол импортын хэмжээнд бол тодорхой хэмжээний 20-ыг бол тавьсан байгаа. За үүнтэй холбоотойгоор бид нар бас бүгд нэрэн тогтоод дард улсын China Oil компанид бол холбогдож тухайн бараа бүтээгдэхүүнүүдийг бол татаа авалтыг бол хийсэн. Монголд өнөөдөр 100 гаруй шатхуун импортлогч, 30 гаруй жижиглэнгийн худалдаа эрхлэгч компани байна. Тэдний үүсгэсэн байдлыг энэ 7 өнөخت хэвийн горомд оруулах чиглэл өгсөн гэж тэрээр ярьлаа. Цаашид үн өсөхгүй их бодлогыг саяхан болсон OPEC-ийн хурлаар шийджээ. Энэ шийдвэр Монгол улсад ч хамаатай. Бид бол цаашдаа бол эрхчлээс бол энэ харьцангуй өсөлттэй энэ вирус болон вакцины энэ өвчин бас гайгүй тогтвордож ирэх юм бол дэлхийн эдийн засаг өөрөөр тогтворч байгаа юм. А үүнийгээ дагаад ирэх юм бол дэлхийн зах зээл дээр түүхэт тосны эрэлт нийлүүлэлт нь бас өөр тэнцвэржээд тодорхой юм төвшөнд бол очих болов уу гэсэн хүлээлт бас байна. А тэгэхээр одоогийн байгаа 73 75 орчим гэдэг бол нэлээд бас жоохон багцрын жоохон өндөр байгаа юм гэсэн үг л дээ. Монголчууд 2024 онд газрын төс боловсруулах үйлдвэртэй болно гэж албаныхан тооцож байна. Тэр хүртэл шатхууны импорт гаднаас хараат хэвэрнэ. Дэлхийн зах зээл дээр газрын төсний үн өсвөл жижиглэнгийн үн дагаж өснө. Буурвал бууруулах бодлого барьна гэлээ. Одоогоор дэлхийн зах зээлд шатхууны үн доктортой байх тул импортлогчид жижиглэнгийн үнээ нэмэх шалтгаан байхгүйг албаныхан хэлжүүлээ. Шатхууны үнийн хэмжээгээр